CBC-тэй танин мэдхүй суурилсан энерги сэтгэлийн сургалтанд тавтаа морлоно. 6 дугаар бүлэг. Бусдад санаа тавих хүрээгээ тэлэх. Өөр тухтай байдлаар сууж бие сэтгэлээ анзааръя. Бетон чангарсан, чилсэн хэсэг байвал одоо сунгаж суллаарай. Яг энэ ихшинд бие сэтгэлийн мэдрэмжээ ажиглая. Хэрв та хүсвэл хид удаа гүнзгий амьсгал авч гаргаарай. Алгуур зөөлөн амьсгалаа авахдаа хэрв та хүсвэл хүчил төрөгчөөр дүүрэн цэнгэг агаар таны бүх биеэр тархаж эд эсийг тэтгэж байна хэмээн бодоорой. Харин амьсгалаа гаргахдаа биеийн чангарсан хэсэг суларч, сэтгэлийн альва төгшүүр зовнил гадагшлаад, бие тайвширч, сэтгэл ямар нэг байдлаар тогтун эсвэл хөнгөрч байна хэмээн төсөөлье. Одоо бэлэн болсон бол эрхэм дотны танихгүй хамаагүй таагүй хэцүү хүмүүс хэмээн ангилан үздэг 3 төрлийн хүнээс тус бүр нэг хүнийг сэтгэлдээ бодоорой. Хэрв таны сэтгэл гонсоосон таагүй байгаа бол сэтгэлдээ эрхэм дотны нэг хүнээ бодоорой. Сэтгэл санаа илүү сайн байгаа бол танихгүй хамаагүй. Хэрв сэтгэл хүчтэй доктортай байгаа бол баг зэрэг таагүй хэцүү хэмээн боддог хүнээ бодоорой. Энэ 3 өөр ангиллын хүнийг бодоход таны мэдрэмж тус бүрт нь ямар байгааг ажиглаарай. Тэдэнд сайн сайхан зүйл тохиолдоход та баяртай байна уу? Тэдэнд ямар нэгэн бэрхшээл бүтлгүүдэл тулгархад таны санаа зовниж байна уу? Ойрын хүрээнд хамаарах эсвэл хамаарахгүй хүмүүсийн хувьд бидний мэдрэмж өөр өөр байх нь байгалийн хууль. Гэвч бид эсвэл тэд хэмээн хэд салган тусгаарлах нь нийгмийн хамтын гэсэн сэтгэлгээг доройтуулж зөрчилдөөний өдөөдөг. Одоо хэсэг хугацаанд сэтгэлдээ бодож байгаа хүмүүс ба таны хувьд ямар адил төстэй зүйл байгааг олж ухаарахыг хичээе. Энэ бол хүн төрлөختний нийтлэг шинжив. Бүх хүн тантай л адилхан аюулгүй байх, амьдралаа утга учиртай өнгөрүүлэхийг хүсдэг болохыг ухаарч байна уу? Тэд яг л тантай адилхан. Аливаа хохирол зовлонгоос зайлсхийхийг хүсдэг байж таарна. Яг тантай л адилхан тэд ч гэсэн сайн давуу талтай боловч хязгаарлагдмал сул талтай билээ. Ийхүү хүн төрлөختний нийтлэг шинжийг илүү сайн ухаарсан, илүү тодорхой ойлголтоор тулгуурлан одоо тунгаая. Сэтгэлдээ бодож байгаа хүмүүстэй харилцан холбоотой гэсэн мэдрэмж илт нэмэгдэж байна уу? Эдгээр хүмүүс таны ойрын хүрээний хэсэг шиг санагдаж байна уу? Тэдний сайн сайхан, бэрхшээл бүтлгүүдлийн үед санаа зовнох мэдрэмж илт мэдрэгдэж байна уу? Хэрв дурдсан мэдрэмж төрөхгүй бол тэдэнтэй ямар зүйлээрээ нийтлэг болохоо тунгаан бодоорой. Одоо бэлэн болсон бол бусад хэрхэн хүн төрлөختний нийтлэг шинжээрээ бидэнтэй яг ижилхэн тухай эргцүүлэн бодоорой. Энэ эргцүүлэлээ улам тэлж санаа тавих хүрээндээ илүү олон бусад хүмүүсийг багтаарай. Энэ үед бусдтай харилцан хамааралтай,
Хамаатай гэсэн бүх мэдрэмжийг анзаарч энэ мэдрэмжээ өөрийн сэтгэл зүрхэндээ шингээгээрэй. Бусдаа ижлэгэн гэдгээ ухаарахын сацуу олон бодтой өөр талууд ч гэсэн байгаа гэдгийг эргцүүлээрэй. Гарал үүсэл, авьяас чадвар, үзэл бодлын хувьд өөр олон хүмүүстэй хамтрах, харилцах, тэдний хүндэтгэх нь ямар үнцэнтэй болохыг тунгааж үзээрэй. Бусдад харилцан хамааралтай гэдгээ танин мэдэж, илүү гүнзгийрүүлэх тусам бусдыг хүндэтгэх, тэгш үзэх хандлагыг бэхжүүлж чадах юм. Энэ бэлтгэлийг хийснээр танд төрсөн сайхан мэдрэмж, сайн үр дүнгээ бие сэтгэлийн дэмжлэг хэрэгтэй байгаа хэн нэгэнд хэрв та хүсвэл зориулж болно. Та хүсүүлийн зориулгатай энэ дэлхий дээр амьдарч байгаа бусад хүн амьтныг бүгдийг нь багтааж болно. Бэлтгэлийг хийснээр танд төрсөн ухаарал, ур чадвар, ойлголтоо өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлэх хэмээн зорилго тавин бэлтгэлээ өндөрлөөрэй. Баярлалаа.